Оюутан залуусын амралт дуус хичээлийн шинэ жил эхлэх төгөөд байна. Энэ үед оюутан залуусыг цагийн болон байнгын ажил хийх боломжийг олох зорилготой цагийн ажил хоёр нэртэй хөтөлбөрийн ярмаг боллоо. Өнгөрсөн жилээс Монголын залуучуудын холбоо хөтөлбөрийн төв бишдээ хамтран ажилдаа оролцсон Монгол залуугийн хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн. Энэ хөтөлбөрийн хүрээнд цагийн ажил, сумын залуус, бүтээн байгуулалт, ажлын гараа гэсэн дөрвөн хөтөлбөр санаачлан хэрэгжүүлсэн байна. Эдгээр төсөл хөтөлбөрт нийт 6000 гаруй оюутан залуус хамрагдаж ажилдаа оролцсон болсон байна. Энэ жил 100,000 залуусыг хамруулах төлөвлөгөөтэй байна. Тэрний үеийн бэлээр бид бүхэн цагийн ажил, байнгын ажилд бол хөтөлбөр зуучлалын үйлчлэгээ тогтмол үзүүлсэн. За дээрээс нь сум болгон дөрвөн бих залуучууд тухайн эрүүл мэндийн нийгэм боловсролын үйлчлэгийг бол өнгөрсөн жил бол үзүүлсэн. Ажлын гараа төслөөр бол баригдын зохион байгуулалтанд ороод томоохон одоо үндэсний үйлдвэрлэгч нар дээр бол ажилласан байгаа. Энэ бол маш том хэмжээний төсөл болсноор онцлогтой. За энэ жилийн тухай гэх юм бол хөтөлбөрийн яам хөтөлбөртэй үйлчлэгийн төвтэй хамтраад бол бид бүхэн мөн ажил ортой Монгол залуу хөтөлбөрөө хэрэгжүүлж байгаа. За гол гүйцэтгэх зохион байгуулагч залуучдын хөтөлбөрийн төв бүхий жил бол ажиллаж байна. Өнөөдрийн хөтөлбөрийн ярмагт 20 гаруй аж ахуй нэгж байгууллагууд оролцлоо. Залуучуудын хөтөлбөрийн бичтэй хамтран ажилладаг оюутан залуусыг ажилуулдаг 300 гаруй компани байдаг байна. Хамгийн их хэрдэг саналаар зөөгч барьмаа, угаагч зөвлөгч болон сурталчилгааны хуц тараах ажил ордог байна. Цалин үнсний хувьд хөтөлбөрийн үнсний доод хэмжээг цагт нь хуваагаад цагт дунджаар 1000 гаруй төгрөг болдог байна. Харин одоогоор ямар салбарт ажиллахаасаа хамааран харилцан адилгүй байна. Жишээ нь зам барилгын салбарт ажиллавал өдрийн 20-с дээш 1000 төгрөг, гадуур боршуур тараах зэрэг ажил нь цагийн 1500-аас 2000 төгрөг байдаг байна. Ер нь бол оюутны хичээлийнхээ бус цагаар ингэж хийх нь ер нь бол өөрсдөнд нь л хэрэгтэй. Тэгээд ажлын байрууд ер нь их илбэг олддгүй ч гэсэн ер нь олдох юм бол ер нь зөвөр. Энэ зоныхан амралтаар их юм бол би нэг залуучдын хөтөлбөрийн төв бирж зуучлагдаад Эсто гэдэг компани дээр ажилласан, замын компани дээр ажилласаага сар гарын ажиллаа нэг баргад болж бид нар гарсан. Тэгээд үндэсний дэти 200 сая төгрөгийн зэтгэлэгтэй, төрөөс зэтгэлэгтэй тэгээд гурвалсан гэрээ байгуулаад барьсан байгаа. Тийм барилга тал руугаа л юм сонирхч байгаа юм да. Хөлс нь 20-оос 25 төрнөөс дээш байл юм зүгээр гэж бодож байна. Тэгээд ямар мэдээс сурсан? Би механик инженер сурдаг. Тэгээд одоо энэ жил төгсөх курс аяатай. Хичээлийн цаг зав бол одоо их байгаа. 7 хоногт ганц цагийн хичээлтэй байгаа. Тэгээд бус өдрүүд нь бол ажил хийе гэж бодож байна. Манай улсад одоогийн байдлаар цагийн ажлыг хуульчилсан хууль тогтоомж байдаггүй. Харин цагийн ажлыг хийх шаардлагатай оюутан залуус их байдаг. Оюутан залуус цагийн ажил хийснээр эцэг эхтэй багч гэсэн нэмэр дус болно. Мөн ажил хийж цаг баримталд сурна, сургууль төгснөхийн дараа ажил дээр гарахад их туршлага хуримтлуулсан байна. Өөрийн гэсэн орлоготой болон зэрэг олон ачаал бүтэлтэй байдаг байна. Өнөөдрийн залуучуудын хөтөлбөрийн ярмагт очиж чадаагүй цагийн болон байнгын ажлын байр сонирхож байгаа залуус www.myjobs.cg имэн сайтад хандан ажилтаа болох боломжтой юм а. Өнөөдөр Монголын залуучуудын өдөр тохиож байна. Энэ өдрийг Монголын залуучуудын холбооноос баярлан тэмдэглэн өнгөрүүлэх биш, нэгдэж сайн сайхан үйл хийдэг, бүтээдэг өдөр байлгахаар ажиллаж байна. Залуус цусаа хандивлаж хүмүүнлэгийн арга хэмжээ зохион байгуулсан байна. Тэртээ 1921 оны энэ өдөр бошхойг халах залуучуудын нэвлэл анх байгуулагдж байсан. Түүнээс хойш 93 жил энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ жилийн хувьд илүү их нийгмийн тусын тулд хүмүүлийн тусламжийн арга хэмжээ зохион байгуулж байна. Монголын залуучуудын холбоонд ихтэй сургуулиудын оюутны холбоо болон залуусын сонирхлороо мэрэгжлэрээ нэгдсэн клуб холбоодуудтай хамтран ажилладаг юм а. Айн хүрээнд эдгээр холбоодууд клубуд олон сайн дурын ажил зохион байгуулж байна. Үүнд ажаагийн гинтний цусны хорт тодортой хүүхдүүдийн эмнэлэгт цэвэрлэгээ тохижилт хийсэн, цус сэлбэлт судлалын үндэсний төвд цусаа хандуулсан, хариу нэхээгүй тус аянг өрнүүлсэн гихмэд олон ажил хийгдэж байна. Залуучдын өдрийг бол Монголын залуучдын холбооны энэ жилийн хувьд нэлээд онцлог байгаа. Өөрөөр хэлэх юм бол илүү их залуучууд маань